Эрхэм үзэгч та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Их сурвалж ярилцлагын манай ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр хуульч Эрхэм Баатрыг урьсан байна. Танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр та захиргааны хуультай холбоотой хуулийн төсөл энэ тухай ярьсан. Тэгэхээр энэ ямар утгатай хуулийн төсөл болох вэ? Та энэ талаар ямар тайлбар өгөх вэ? Яг зөвхөн би биш, бид буюу хэсэг хуульчд захиргааны ерөнхий хууль нэмэлт өөрчлөлт оруулахаар засгийн газраас өргөн барьцсан төсөлтэй холбогдуулаад тухайн үед төслийг хилцүүлж байгаа сэгсүүлэл өнөөдөр хүртэл ингээл эсэргүүцээд үндэслэл нотлогоо гаргаж тайлбарлал явж байна л. Тэгэхээр захиргааны ерөнхий хууль гэдэг маань юу вэ гэхээр захиргааны байгууллагын буюу одоо яам тамгын газар одоо сайд дарга нарын одоо үйл ажиллагаа явуулах ерөнхий стандарт үйлчлэгээ бидэнд үзүүлэх ерөнхий стандарт үндэсний суурийг тогтоож өгсөн юм л хууль л да. Энэ бол одоо 2015 онд батлагдсан хууль. Энэ хууль батлагдсанаараа захиргааны байгууллага албан тушаалтны өдөр тутам үйл ажиллагаа явуулах шийдвэр гаргах процесс бол харьцангуй ингээд юм хөлий зэгцлэгдээд ингээд нэг төвш алхам хүрш ахисан юм хөл. За одоогийн тэгвэл тэр хуульд ямар нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг байгаа вэ гэхлээр засгийн газрын шийдвэр болоод түүнийг хэрэгжүүлэхээр гарсан бусад яам агентлаг одоо засаг дарганы түвшинд хүртэл гарсан энэ шийдвэрийг захиргааны шүүх хянах ёсгүй юм байна. Хянуулахгүй гэдэг юм хуулийн төсөл өргөн барьсан байна. За энэ хуулийн төслийг одоо хэрэгжүүлэх журмын тухай хууль гэдэг хууль дээр бол за энэ хууль батлагдсанаараа захиргааны шүүх төр өнөөдөр хянан хэлцэгдэж байгаа. Засгийн газрын эсрэг болоод яг засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлэхтэй холбогдлолтой гарсан энэ одоо бусад шийдвэрүүдийг шууд хянаж байгаа тохиолдолд тэр захиргааны шууд хэрэгсэхгүй болоод ингээд шүүхийн шатандаа дуусах хэрэгтэй гэсэн ийм журам тогтооцсон юм төсөл явж байгаа. Энэ бол яг нийтэд өргөн нээлттэй байгаа төслийн хэмжээнд одоо ярих юм байна. Тэгэхээр яагаад бид эсэргүүцэх болов гэж. Тэгэхээр өнгөрсөн одоо яг хүн төрөлхтний түүх бол ерөөсөө энэ захиргааны байгууллагын улс төртэй энэ төр засгаас хүний эрхийг хэрхэн хамгаалах вэ гэдэг дээр л одоо мэтгэлжээд за эрх мэдлүүд нь тэнцвэртэй байх хэрэгтэй байна, харилцан хамаарлагүй байх хэрэгтэй байна. За иргэний эрхийг бол энэ шүүх нь хамгаалах хэрэгтэй байна. Захиргааны байгууллага бол ямар тохиолдолд эргээ хоёрын хоорондын харилцаа бол тэгш бус байдаг учраас энийг тэгшитгэх ямар боломж байна вэ гэдэг олон жилийн судалгаагаар үндэслээд захиргааны иргэн шүүх байх ёстой байна гэдэг дээрээ тогтоод захиргааны иргэн шүүхээ бид ингээд байгуулсан явсан шүү дээ. Тэгэхээр энэ захиргааны иргэн шүүх онцлог юу гэхээр захиргааны байгууллага иргэд хоёрын хоорондын тэнцвэргүй харилцааг тэнцвэржүүлэх буюу иргэдийн талдаа гарч ирээд өөрийн санаачлагаараа захиргааны байгууллага албан тушаалтныг дуудаж тайлбар авдаг, нотлох баримт гаргуулдаг, үзлэг хийдэг, туршилт хийдэг юм идэвхтэй буюу ингээд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг ийм онцлогтой шүүхэлтэй. Тэгэхээр захиргааны хэргийн шүүх дээр хянан хилцэгдэж байгаа нэг ойролцоогоор 2700-аас 2800 маргааны 60% нь шүүхийн босго давдаггүй. Өөрөөр хэлбэл босго давдаггүй гэдэг нь иргэдийн талд буюу захиргааны байгууллага албан тушаалтны тэр гаргасан захиргааны акт нь хууль зөрчсөн байна гэдэг шийдвэр гарч ийн л да. Энэ бол 2017-16 оны шүүхэнхээ зүйлээс гарсан статистикаас л харагдаж байгаа тоо. Тэгэхээр өнөөдрийн хянан хилцэгдэж байгаа маргааны нэг 40% нь л нэг чанартай буюу хуульд нийцсэн 60% нь нийцээгүй тийм шийдвэрүүд л гарч байгаа гэсэн юм дүр зурагтай харагдаж байна. Тэгэхээр энэ бол захиргааны байгууллагын өнөөдрийн гаргаж байгаа шийдвэрийн чанар. За 60% нь бол 60% нь хууль бос шийдвэр гаргаж байна шүү дээ. Өдөр тутам одоо ингээд бидний амьдрал одоо захиргааны шүүхээр энийг нь хянахгүй болохоор бараг 100% ч буруу шийдвэр гаргаж болох. За тэгэхээр одоо нөгөө захиргааны иргэн шүүхтэй хянан хилцэж байгаа хэрэгүүдийн нэг 67 орчим хувь нь засгийн газар буюу засгийн газраас хамааралтай шийдвэрийг биелүүлэхээр гарсан бусад яам агентлагийн шийдвэрүүд байна гэж байгаа. Тэгэхээр энэ 67% маргаан нь одоо огт шүүхтэр очихгүй хэмжээнд болж байгаа. Тэгэхээр энэ 63% чинь дахиад 60% нь хууль бус шийдвэр шүү дээ. Энэ хууль бус шийдвэр иргэд аж ахуйн нэгж ирэх ашиг хөндөд явна, зөрчөөд явна. А энийг хинч хянахгүй гэсэн ийм л хуулийн төсөл болж байна. Тэгэхээр та бол мэргэжлийн хуульч хүн. Ялангуяа энэ хэрэг дээр бол сүмгүүлэгчээр ажиллаж байсан туршлагатай байна. Шүүхийн байгууллага нь өөрсдөө юу гэж тайлбарлах вэ? Энэ хуулийн өөрчлөлт. Тэгэхээр захиргааны хэргийн шүүгч нар болоод ерөнхий зөвлөлөөс хийдэг ярилцлага мэдээлэл гарч ийн лээ. Тэгээ тэн дээр бол одоо захиргааны хэргийн шүүх бол өөрөө зайлшгүй байх ёстой. Энэ дээр ерөөсөө нөгөө тэнэгэлзэх юм огт байхгүй. Энийг бол одоо ингээд байх ёстой байх ёсгүй юу гэдэг маргаан болоор утгагүй зүйл.
Энэ бол зайлшгүй хүний иргэдийн эрхийг хамгаалаад захиргааны байгууллага албан тушаалт нь ялангуяа ийм одоо чанар муутай үйлчлэгийг бидэнд үзүүлж байгаа засгийн газрын эсрэг зайлшгүй байх ёстой. Энэ дэр бол одоо маргах ямар ч одоо үндэслэх шаардлага байхгүй. Энэ дэр бол тогтчихж байгаа. Гагцүү тэр энэ одоо нөлөөлөл хяналтаас гарын хэсэг үсэх зоригтой засаг эрх баригчнэр байна шүү дээ, тийм үү? Энэ одоо гарын хэсгийн хүсэл зориг өөрөө хуульд нийцэж чинь үгүй юу гэдэг дээр л маргаа өрнөж байгаа. Тэгэхээр зарим улсад засгийн газрын шийдвэр нь өөрөө захиргааны хэргийн өнөө бусад хэргийн шүүхтээр очиж хянагддаг тохиолдол байдаг. Энэ дээр бол ямар ч эргэлзээгүйгээр судалгаа хийгдээд улс төрийн шийдвэр нь засгийн газрын улс төрийн шийдвэр бол захиргааны хэргийн шүүхтээр огт хянагддаг. За ямар төрлийн энийг зөвшөөрж байгаа. За улс төрийн шийдвэр гэдэг нь ямар төрлийн шийдвэрд орох вэ гэдэг нь ч ойлгомжтой болсон. Энэ бол цэвэр улс төрийн буюу одоо томилгоотой холбогдлоо шийдвэрүүд нь хянагддаг. За одоо сайдтай холбогдлоо асуудал ч юм уу. Бусад агентлагийн дарга нарын одоо бусад одоо нөгөө сонгуулийн үр дүнгээр өөрчлөгддөг албан тушаалтнуудыг томилж байгаа томилгоог бол захиргааны хэргийн шүүх хяндаг гэдэг дээр бол ихэнх улс орн зөвшөөрсөн. Энийг бол одоо бид судлаач нар ч зөвшөөрч өөрсдийн хүнийг томилж байгаа учраас. Тэгэхээр за дараа зарим нэг улсад бол одоо цөмийн энерги атом одоо цөмийн ураны олборлолтой холбогдлолтой гаргасан шийдвэр нөө үндэсний аюулгүй байдалтай шууд холбогддог учраас шүүхт хянагддаг гэсэн юм жишг бас байна. Гадаад харилцаатай холбогдлолтой гаргасан аливаа шийдвэрүүдийг бас шүүхтээр хянагдахгүй гэсэн. Ийм хідэн төрлийн маргаана уг нь ангилаад одоо шүүхт хянагдахгүй гэж үзээд бусдын хянагдах байдлаар ингээд оруулсан бол одоо бид одоо нэг хэсэг үзэх шаардлага байхгүй л. Одоогийн төслөөр бол бүгдийг хавтгааруулад ямар ч шийдвэр гарсан, ямар ч харилцаатай холбогдлолтой хинтэй ч холбогдлолтой шийдвэр гарсан энэ бол захиргааны хэргийн шүүхтээр хянагдахгүй гэсэн ийм л алхам руу альтраа орчлоо. Тэгэхээр захиргааны хэрэг дээр 2000 гаруй хэрэг буюу маргаан шийдвэрлэгдсэн үе шийдвэрлэгддэг юм. Ер нь ангилж үзвэл ямар төрлийн одоо маргаан голлох вэ? За ангилаад үзвэл төрийн албаны маргаан. Үнэлэхгүй төрийн албан агчийн үнэлгүйгээр ажиллаж салсантай холбогдлолтой маргаан. За энэ бол одоо нөгөө сонгуулийн дараах үр дүнгээр бүр 50% өсөлттэй гардаг. Дараа нь худалдаа авалттай холбогдлолтой, газартай холбогдлолтой, за ямар нэгэн байдлын лицензтэй холбогдлолтой ийм маргаанууд байдаг. Энэ маргаануудын төрлүүдийг ингээд харахаар өдөр тутмын бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжийн өдөр тутмын үйл ажиллагаатай шууд холбогддог ийм шийдвэр гаргалтууд л байна л та. Тэгэхээр бид одоо нөгөө засгийн газраас бидний гаргаж байгаа шийдвэрүүдийн нэг ойролцоогоор би буруу санааг бол 40 орчим хувь нь яг иргэд аж ахуй нэгжийн хувь зайтай шууд холбогдолтой шийдвэр гардаг. Тэгэхээр энэ 40% шийдвэрийн хууль бус гэж үзээд эрх ашиг хамгаалуулах ихэд бид одоо хандах газар болох хэмжээнд л очиж байна л да. Хуулийн өөрчлөлт орчихвол энэ яг энэ нөгөө нийтэд танилцуулгын төсөлд туссан агуулгаар орчвол зүгээр яг ардын намын бүлгийн даргын мэдээлэл дээр бол бас нэг жоохон нийтэд танилцуулгдсан төслөөс арай нэг жоохон өөрчлөгдсөн байдгийг агуулга хэлсэн. Гэхдээ энэ төслийг бол нууцлаад ирсэн олон нийтэд авахгүй л байна л да. Энэ хуулийн төслийг үү. Тэгэхээр сүүлийн үед бол Монголын улс төр нийгэмд жижиг дунд үйлдвэрийг дэмжих зээлтэй холбоотой маш улс төрийн том шүүгэн дэгдлээ. Энэ шүүгэн бол одоо ч намжихгүй. Магадгүй ирээдүйд ч гэсэн улс төрийн үйл явцад бол нөлөөлөх баг. Тэгэхээр үүнийг ч гэсэн захиргааны хэргийн одоо шүүх маргаанаар бас үнтэй холбоотой байж байгаа гэж та хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг төсөл санаачилж байгаа хүмүүсийн гишүүдийн яамын сайдын тайлбараар юу хэлж байгаа нөхлөөр засгийн газар ч юм уу улсын хурлын шийдвэрийг биелүүлэхээр ингээд гарсан шийдвэртэй холбогдолтой юм. Энэ бол бид нэр хавтгааруулж байгаа зүйл биш гэсэн тайлбар өгдөг. Тэгэхээр нөгөө засгийн газар ч өөрөө босоод тогтолцоотой байгуулга. Засгийн газраас гарсан бүх шийдвэрийг дороор хэрэгжүүлнэ шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар тэр жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас зээл олохгүй гэсэн шийдвэр минь надад хууль зөрчсөн байна гэдэг байдлаар би маргыг гэхэд тэр зээл олголтох процесс буюу тэр жижиг дундын үйлдвэрлэлээс сан хүрт дээр олгож байгаа шийдвэрийн одоо уг сурвалж нь засгийн газрын түвшинд гарч байна. Засгийн газрын зээлийн сангийн их усүрийг шийдэж байна. Төр журмын журам болоо төр журам одоо энэ сайдын түвшинд баталж байна. Тэгээд дээр нь тэр яг зээл олголтыг тэр мэрэгчлээ зээлийн үнэлгээний хороо хийж байгаа байхгүй. Тэгэхээр ингээл харуул яг л нөгөө засгийн газрын шийдвэрийг л биелүүлсэн л
бол таарад байгаа байхгүй тэр зээл олголтын шийдвэр чинь. Олохгүй гэсэн шийдвэр нь муу ялахгүй ялгаагүй тий. Тэгэхээр явж байгаад ингээд нөгөө ямар нэгэн байдлаар нэг засгийн газрын шийдвэрийг би биелүүлэх гэж байгаа гэдэг агуулгаар бол бүгд яваад орчих боломжтой болчих. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийн санд би ингээд сайн чанартай төслөө санал болгоод бүх шаардлагыг хангаж ийн гэж би үзсэн чинь татгалзсан байх гэж бодъё л доо. Татгалзал нь үнэлгүй байна гэдэг байдлаар захиргааны дээштэнд гомдол гараа захиргааны шүүхт хандхад одоо оруулах нэмэлт өөрчлөлт орчхол хүлээж авахгүй болох гэдэг. Шүүхэд хамаагүй. Шүүхт хамаагүй. Яагаад гэвэл энэ зээлийн хорооны шийдвэр чинь явж нөгөө засгийн газраас гаргасан тогтоолыг хэрэгжүүлж гаргасан байна гэдэг агуулгаар бол бүгдийг л чихэд оруулчих гэдэг юм л да. Тэгэхээр одоо ийм л байдал эрсдэл үүсгээд энэ бүх маргаан л болж тийм захиргааны нэрийн шүүхийн алдаас гаргачих хэмжээний ийм өргөн өөрчлөлтөд оруулах гэдэг. Одоо энэ улс төрийн өндөр албан тушаалтнууд одоо төрөөс үе татвар төлөгчдийн мөнгнөөс өөрсдөө бизнесийн зээл авч дэмжлэг авах нь хууль бус юм а гэж шүүхэд хандаж болох юм шиг. Хэд хэдэн хууль зөрчсөн харагдаад байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол энэ гэмт хэрэг байна гэж шууд үзэхэр. Энэ бол авилгын гэмт хэрэг, албан тушаалын гэмт хэрэг. Яагаад гэмт хэрэг болох байдалд үүссэн гэхээр 2016 оны 11 сард төр журам гэдэг журам баталсан юм сайдын тушаалаар. Энэ журмаар нэг гарц нээж өгсөн жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээл банкар болоод сан өөрөө олгоно гэдэг гарцыг тэнд нээж өгсөн байна. За дараа нь зээлийн материалууд авсан байна. Төслүүд. Ингээ авах явц тэр 134 зээл олгосон юм шиг байна. Тэрний нэг 122 нь ямар нэгэн байдлаар төрийн байгууллага өндөр албан тушаалтнуудын хамаарал бүхий өөрөө шууд хувьцааг нийцэмж тийм хууль этгээдүүд болох талаар одоо албаны их сурвалж тийм мэдээлэл өгч шүү дээ. Тэгэхээр энэ бол ингээд урьдчилаад төлөвлөд зориуд энэ нөгөө эрх мэдэл давуу байдал ашиглаад мэдээлэл дойроо давуу байдал ашиглаад олон нийтэд зарлалгүйгээр хэд баг буюу 3%, жилийн 3% үүтэй ингээд зээлийг олгож өөртөө давуу байдлыг бол бий болгосон. Энэ бол эргэлзээгүй эргүү хуулийн 22-1 заасан албан тушаалын байдлыг оруулж өөртөө давуу тал бий болсон гэдэг гэмт хэрэг мөн. Энэ бол албан тушаалын гэмт хэрэг. За энийг олгох процесст одоо нөгөө бидний хэлж ярьдаг те нэг 10% авдаг, шагнал урамшуул авдаг ийм ажиллагаа явагдсан бол энэ бол одоо дахиад нэг зүйл ангүй одоо авилга өгсөн авсан гэл ингээд шалгалтад явах байна. Одоо сангаас мөнгө зээл гаргасны хөлсөнд гаргасных нь хувьд одоо ингээд тэр хүнд өгч байгаа мөнгө өгсөн ийм үйлдэл байвал энэ бол авилга өгсөн авсан гэдэг дахиж нэг зүйл ангаар зөвшөөрөгдөл юм байх хэвээр л. Тэгэхээр нэгэнт одоо зээл авсан гэдгээ бас зарим улс төрчүүлэн зөвшөөрч байна. Тэр утга бие буцаага төлчин ирж байна. Энэ аливаа зээл өгсөн бол хэрвээ банк санхүүгийн байгууллага зээлийг эргэн төлөх асуудал яригдана. За эргэн хөв хүмүүсийн хувьд бол банкны зээл авахын тулд тодорхой өөрийнхөө найдвартай гэдгийг нотлуулахын тулд маш олон баримт бичиг гаргаж өгнө тийм ээ. Тэгэхээр энэ зээлийн эргэн төлөлт нь ямар хэлбэртэй байна? Тэгэхээр бид олон нийтийн дунд хэлцүүлэг бол өрнж байгаа хувьд нэг зүйл буюу хамгийн миний ойлгож байгаа бол хамгийн чухал хэсгийг нь бол бид ярихгүй байна. Энэ бол зээлийн эргэн төлөлтийн асуудал. Манай хуулийн фирмийн зүгээс бол одоо жижиг үйлдвэрлэлийн сантай нэг 89 хариуцагчтай авлага багдуулах ажилтай хамтарч ажиллаж илээ одоо тухайн үед авлага барагдуулах байгууллагаар тендер зарлахтан шалгараад. Тэгээ авлага барагдуулах явцад ингээд ажиглагдсан зүйл маань юу вэ гэхэлэр нөгөө зээл авсан аж ахуй нэгж ерөөсөө эргэн төлөх хүсэл зориг байдаг. Тийм тэгвэл тийхээр үр дүн харагдлаа л. Тэгэхээр үнэхээр бизнесийн эрсдэлд ороод те эдийн засаг унаад эрэлт одоо унаад ингээд борлуулалт нь унаад ингээд бизнесийн эрсдэлд орсон аж ахуй нэгжүүд бол байгаа. Гэхдээ хэд хэдэн зүйл ажил. Нотлох баримтын устгах тийм. За зээл авсан. Зээлийн гэрээ, зээл болгосон шийдвэр бүх юм нь бол ингээд устдад алга болчтой. Ийм тохиолдол гарсан. Хоёрдугаарт нөгөө төрийн албан маань докторгүй учраас олон хүн орж гарахтаа зээлийн талаа, олголтын талаар мэдээлэл тутамг. Тэгэхээр энэ хизээ ямар зээл болгоцсон гэдэг нь аль нотлох баримт нь яг юу нотлоод байгаа өөрсдөө мэдгээ байж тийм. Гуравдугаарт нөгөө бүтцийн өөрчлөлт оруулаад ингээд явж байгаа хувьд чинь нөгөө хугацаа алдна. Тэгэхээр хууль хугацаанд дуусчдаг. Тэгэхээр энэ одоо эргэн төлөлттэй холбогдлолтой асуудлуудаа бид ингээ анхаарахгүй бол
төр өөрөө муу менежер учраас нөгөө банктай харьцуулахад бол зээлийн удирдлагын эрсдлийн удирдлагын менежмент сул учраас энэ бүх нөгөө удирдлага хяналтаа алдчих тийм. Тэгэхээр эргээд нөгөө зээдэгч нөхөр бол энэ эрсдэлтэй ийм одоо хайнга задгаа байгаа байдлыг мэдж байгаа тохиолдолд энэтэй за энэ зээлдэгчтэй бол ингээд надад шаардахгүй байгаа учраас би аль болох нөгөө зээлийг төлөхгүй байх байдлаар ингээд асуудал руу ордог юм л эрсдэлтэй юм байна л да. Энэ бол одоо сангийн хамтаа бид одоо 250 тэрбум төгрөгийн авлага оруулах ажил дээр ажиллаж байгаа явцад бас энэ ажиглагдсан. Тэгэхээр бүхэл бүтэн тухайн үед бүхэл сангийн хаамны хэмжээнд нэг их 80 төгрөгийн авлага байхад энэ авлагын удирдлага нэг хүн хэрэгжүүлж ирсэн. Нэг л оронтой байсан. Тэгэхээр энэ дээр бол бид одоо яарал дарах хэмжээ авах үүднээс зээлийг төр хариуцаад өөрөө олгочихсон бол банкар дамжаагүй бол энэ дээр хяналт тавих юм бүтцийг үүсгэж яагаад тотлох оромтжуулах, тотлох оромтын аюулгүй байдлыг хангах, нөгөө хөөн хөлцөх хугацааг хянах, нөхөн сэргийх одоо шинээр тологдох одоо бүр адил руу оруулах. За дээр нь одоо нөгөө зээлийг эргэн төлөх хяналтаа сайжруулах, зээлийн одоо хөрөнгийг зориултын бусаар зарцуулсан үгүй гэдэг дээр шалгалт оруулах. Энэ ажил руугаа анхаарахгүй бол өчтөр байна уу нэг судалгааны байгууллагаас гаргасан тоогоор зөвхөн жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр 54 орчим тэрбум төгрөгийн хугацаа тэрсэн зээлийн өр байна гэж. Энэ 54 төлөгдөхгүй байх эрсдэл рүү аль хэдийн орцсон байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө бидний маргаад байгаа хууль бусаар олгоцсон гэдэг байгаа зээлийн чинь талтай тэнцвүүс хэмжээний мөнгөний аль хэдийн эрсдэлд орцсон байгаа хэрэг. Тэгэхээр бид энэ талаа ярмаар байна. Энэ бол аюул том эрсдэл. Яаж төлөвлөх вэ? Яаж төлөвлөх вэ? Нөгөө зээлдэгч бол мэдээж энэ нөгөө сул назгаа байдлыг ашиглаад төлөхгүй байх талын бүх ажиллагааг л авах тал хэрэгжүүлэх байх л та. Эргээд нөгөө сан маань өөрөө иймэрхүү байдлаар хариуцлага алдаад эхлүүл тэр 54 тэрбум төгрөг шууд эрсдэлд орцсон хатуу төлөвчдийн мөнгө эргэдүүлэгдэхгүй байдлаар л очсон байх гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ бүхнийг бол бас захиргааны хуульд, ерөнхий хуульд бас нэмэлт өөрчлөлт оруулах замаар энэ хуулийн хамгаалтын алга болохгүй гэж та үзэж байна. Тэгэхээр албан тушаалтыг бид эрүүг хариуцлага татах гээд ингээд ерөнхий прокурор улсын хурлд асуудал тавиад унчлаа шүү дээ. Эрүү хариуцлага татах болцоог болчих. Шүүхээр яваад яд эдгэрэнгийн хариуцлага хүлээл хийхээр захиргааны ерөнхий хуулийн 103 дугаар зүйл заасан нөгөө төрийн байгууллага албан тушаалтын чинь гаргасан хууль бус шийдвэрийн охирлыг өөрөө хувийн хөрөнгөөрөө төлөх ёстой гэдэг энэ ажлыг хийх хариуцах ёстой үндэсний аудитын газар дотоод аудитын нэгжүүд байна энэ ажлыг огт хийдгүү гэдэг нь тогтоогдсон. Тэгээ бид санхүүгийн хариуцлага хүлээх бололцоог болчих. Дээр нэг ядаж зээлийн гэрээнээр үүдэлтэй шаардах хэрэгээ хэрэгжүүлээд ингээ яваад төлөвлөл яг ингэнгүүт энэ зээлийн гэрээний материал нотлохоорнууд эрсдэлд орцсон байгаа учраас энийгээ ч хэрэгжүүлэх боломжгүй байдалд орчиж шít. Тэгээ захиргааны иргэн шүүхээр очиод эрхээ хамгаалуулъя гэхээр энэ хамгаалуулах явахыг гарцсан бас хаах хэмжээний хуулийг санаачлаад явчих. Харамсалтай тийм үү. Тэгэхээр бид ингээл улам ухраад байна л да ухраад байна. Уг нь бол одоо захиргааны иргэн шүүхтэр тэр унаад байгаа 60% шийдвэрээ аль түвшинд гарч ийн ямар харилцаан дээр бид илүү хууль бус акт гаргаж иргэдийнхээ эрх ашиг зөрчүүдийн гэдэг дээр дүгнэлт хийгээд тэр одоо эрсдлээ бууруулах хэмжээний одоо сургалт зохион байгуулдаг юм уу болсон хүчний чадвараа сайжруулад тий тэр шийдвэр гаргалтын стандартын тогтоож өгөөд ингээд цаашдаа иргэдээ охирохгүй ах үүднээс ингээд явах байтал 60% нь хууль бус хэвээрээ энэ бол 3-4 жилийн статистикаар 60% хадгалагдсаар л байгаа. Дээр нь 2014 оноос хойш 2018 он хүртэл жил бүр 7.2 тэрбум төгрөгийн охирлыг төрийн байгууллагууд байна бидэнд ингээд учруулаа яваад байгаа байхгүй. Ийм ч тоос байна. Тэгэхээр ийм хэмжээний үйлчлэхний чанарыг л өнөөдөр бид нэр сайжруулах биш зүгээр шүүхээр оруулахгүй шүүгээс одоо ялтаас гаруулж авах ийм хууль санаачлал авч ийн л да. Цагийн асуудлаар сонирхолтой ярилцлага өгсөн танд баярлалаа. За баярлалаа. За. Их сурвалж ярилцлагын манай ээлж дугаар өндөрлөө. Ирэх бям гарагт иргэн уулзъя.